энэ өдрийн мэндийг хүргэе. За Сэлэнг аймагт ер нь бол асуудал маш хүнд байгааг бид бүгдээрээ мэдж байгаа. Тэгээд хүнсний хувьд бол одоо тодорхой асуудлуудыг шийдсэн байгаа. Гол нь махан дээр бол нөөц дутмаг байсныг бол шийдэж өгсөн байгаа. Төршний одоо энэ дулааны асуудал бол нэлийн хүнд байна. Энэ айл өрхүүдийн одоо төрш нүүсний асуудлыг бол дамжин юм гişүүн батлууд гişүүнтэй ингээм хамт Содотер сайд болон одоо Хөлбаатар сайд нартай өчтөр уулзаад ингээд бид нар асуудлыг тавьсан. А энэ дээр нэмээд энэ Сэлэнг Энерго гэд одоо орон нутгийн өмжд аж ахуйн тооцоолт үйлдвэрийн газар одоо маш их хэмжээний өрөнд баригдчихсан. Үйл ажиллагаа явуулахад маш хүндрэлтэй байгаа. Тэгээд энэ үйлдвэр маань энэ дулааны станц маань өөрөө яг Алтан Буулаг болон Сүхбаатар сүм гээд голомт байгаа мөн дээрээс энэ хойд хил дээр байгаа энэ одоо аж ахуйн байгууллагууд болон одоо айл өрхүүдийг дулаанаар хангадаг. Тэгээ яг өнөөдрийн байдлаар 1.6 тэрбум төгрөгийн одоо өртөө зээлэр нүүрс дөрвөн байгууллагаас авчихсан. Нимж одоо зээлэр бид нүүрс нийлүүлэхгүй гэдэг зүйл сонсчихсан ингээ байж байгаа. Энэ асуудлыг бас өчигдөр та бүхэн тавьсан байгаа. Тэгээ энийг судалгүй энэ дээр одоо ямар арга хэмжээ авахар та бүхэн маань төлөвлөж байна вэ гэдгийг нэгдүгээрт мэдмээр байна. За хоёрдугаарт энэ одоо жижиг бичил хэмжээний бизнес эрхэлдэг хүмүүс бол маш хүнд байдалтай байна. Одоо жишээлбэл одоо засал чимэглэл хийдэг хүмүүс ч байдаг юм. Энэ хүмүүс бол өгт ажилгүй болчихсон. За зарим нь бол ингээ үр хөөхөд нь 18-аас дээш насанд хүрээд одоо хүүхдийн мөнгө авах боломжгүй. Яг ийм нэг эмзэг одоо дунджаас доогуур давхаргын хүмүүс орхигдоод байна. Хүнсний толон авдаггүй. Тэгэхээр энэ хүмүүс чиглэсэн ямар нэг арга хэмжээ авахар төлөвлөж байгаа юу гэдгийг асуумаар байна. За дээрээс нь Сэлэнг аймгийн одоо онцлогтой холбогдуулаад энэ самар төвж бийсэн 100,000 орчим хүн одоо Сэлэнг А за ондрон гүшүүнд 1 минут нэмээд өгчөө. За, нэмэлт асуух 1 минут. Тэгэхээр одоо яг Сэлэнг аймагт гацсан байгаа энэ 100,000 орчим хүний асуудлыг ер нь одоо аймгийн хэмжээний онцгой байдал дээр яригдсан үгүй юу? Ер нь миний авч байгаа бидэнэс бол энэ асуудал орхигдсан байгаа юм байна. За, хамгийн эцэст нь хэлэхэд энэ одоо өвч тэндэг яг илрээд одоо гэртээ эмчийг хүлээж байгаа хүмүүс нэг авах арга хэмжээ, яаралтай авах арга хэмжээ одоо тий маш ойлгомжтойгоор та бүхэн буулгаад нэг юм зөвлөмж эднэр хөргүүлсэн тийм юм байна уу? Ер нь бол бас маш олон хүн иймэрхүү асуудлаа нартай холбогдоод байна л та. Тэгээд энэ асуудлууд дээр та бүхнээсээ хариулт авмаар байна. За баярлалаа. За шатарсаа хариулъя. За өчтөр манай Сэлэнг аймгийн сонгогдсон ундран гүшүүн, за Дархуул аймгийн сонгогдсон Дамдын ям, Орхон аймгийн сонгогдсон Батлуут гүшүүд эдгээр аймгийн орон нутгийн онцлогтой үгээр бас улсын онцлог хөмсдөө уулзаж тодорхой саналуу тавьсан. Энэ дотор одоо манай энэ хойд бүс нутгийн дулааны станцуудын түлшний асуудал, энэ нүүрстэй холбоотой асуудлаар бас шивээ овоогоос татах нэмэгдүүлэх чиглэлээр ялсан эрчим хүчний сайдд бас энэний талын үг мэдээлсэн байгаа. Цохиар хэмжээг авж байгаа. Зүгээр тэр орон нутгийн компани өршөлтөй холбоотой эсвэл одоо Дархуул аймагт байгаа Шарын голын уурхаа нийгмийн даатгалын өрөндөө нүүрс өгье гэж байгаа холбоотой юмнуудыг холбогдох байгууллагууд одоо өөр өөртөө шугамар судлаад хууль тогтоомж нийцчихвэл цохиар хэмжээг авах байхаа гэж бодож байна. За Сэлэнг аймагт улс онцгой хөмсөөр орлогч дарга Батлангалахын сад сайхан баяраар ахлуулсан шуурхай бүлэг ажиллаж байгаа. Энэ шуурхай бүлэг одоо цохиар хэмжээ халдвар хамгааллын дэглэм энэ онцлуулах за ойрын болон холын хэвлэлүүдийг илрүүлэх энэ бүх ажиллагаануудыг тэнд удирдлагаар хангаж ажиллаж байгаа Сэлэнг аймгийн онцгой комисстай хамтарч ажиллаж байгаа. Тэр самар төвж байгаа иргэд болон бусад нийт иргэдийн Сэлэнг аймгийн одоо тухайд зохиох хэмжээнуудыг авч хатуу хөлөөрөөний дэглэмийг сахиулж ингэж яаж байгаа. Сэлэнг аймагт бол бид нар хүч нэмэгдүүлсэн байдлаар ажиллаж байгаа гэдгийг бас онцолж хэлье. За одоо чин зөрг гүшүүн асуулт асууж өгөх хэлнэ.